40 км төмөр замын бүтээн байгуулалтын ажилдаа танилцлаа. Төмөр замын эхний 208 км газар шорооны ажил бүрэн дууссан байна. Таван талгай гашуун сухат чиглэлийн 240 км төмөр замын бүтээн байгуулалтын ажил 6-р сард эхэлсэн. Өнөөдрийн байдлаар эхний 208 км төмөр замын газар шорооны ажил бүрэн дууссан байна. Гол замын доод үцсийн ажил 98%, дээд үцсийн ажил 46% үргэлжилж байгаа юм а. Мөн эхний 106 км төмөр замын угсралтын ажил дуусч дагтаршуулах ажил эхэлжээ. Манай машин аялах зарчим бол замыг тогтворжуулдаг машин байна. Энэ машин нэг удаа явуултаараа замыг 80% тогтворжуулдаг машин байна. Одоо энэ тохиромжтой замыг замын төвшин хэмжээнд чичиг хэмжээтэй тогтворж байгаа. Одоо энэ болохоор ерөнхий бүлт энэ 22 Цельсийтэй тийм машин байна. Нэг удаа явахт бол зам бол 80% тогтворжуулна гэсэн энэ ч одлон техникийн шаардлагатай тийм байна. Томчууд өсө 50 дараа нь өргөж шигжин бүх юм 0 төвшөнд ирнэ шүү дээ. Тэрний дараа манай машин явдаг машин. Ирэх 2022 оноос эхлэн манай улс төмөр замаар нүүрс дээвэрлэж эхлэн энэ төмөр зам ашиглалтанд орсноор жилдээ 30 сая тонн нүүрс экспортлох боломжтой болно. Ингэснээр 5 толгой бүлэг орд орчмын уурхаануудын олборлолтын хэмжээ 2-3 дахин нэмэгдэх юм байна. Гол замын доод үцсийн ажил дууссан. За одоо бол доод үцсийн ажлын тухайд бол ачлтын тойр Эрдэс тавлахын ачлтын тойргийн ажил эхэлж гисэн явж байна. Хилийн холболтын 34 км-ийн ажил эхлээд хилийн өртөө хүртэл 20 км-ийн ажил эхэлсэн явж байна. Бүх технологийн хувьд бол бүгдээр аргачлал гүүрийн зургаас эхлээд далангийн нэгтаршил хүртэл далангийн орж байгаа шорооны материал хүртэл бүгдээр өөр аргачлалтай байдаг. Энэ зэрэгэл ялгааны ангиллын хувьд бол маш олон төрлийн ангиллтай. Өнөөдөр 5 толгойн бүлэг ордоос гашуун сухад хүртэл 1 тонн нүрсийг 32 ам доллараар тээвэрлэж байна. Төмөр зам ашиглалтанд орсноор энэ зардал 4 дахин багасж 8 ам доллар болно гэж тооцжээ. Нийтдээ 255 км замын урт одоо бид нар 227 км дээр зогсож байна. За үндсэндээ хоёр өртөө одоо хилийн өртөө энэ орчинд байгуулагдах гад сая засгийн газраас бол одоо хилийнхаа эхний чигийг өгөөд хятадын талтайгаа асуудлаа яриа гэд хятадын гадаад хэргийн сайд хурж ирээд тодорхой цэгээ тохироод одоо бид бол энд өртөн дээр ирж хүлээж байгаа цаашаа 7 орчим км байж байгаа. Энэ 7 орчим км-ийг хэрхэн яаж 703-аар холбохгүй гэдгээ шийднэ. Таван толгой гашуун сухат чиглэлийн төмөр зам ашиглалтанд орсноор нийгмийн эдийн засагт эерэг үр нөлөө үзүүлнэ. Таван толгой гашуун сухат чиглэлийн төмөр зам 16 гүүр 126 хоолой 8 малын гарцтай байхаар төлөвлөгдсөн байна. Монгол улсын